Атараас 2 жилийн өмнө 15 настай охин 20 настай эмэгтэй гарт амиа хэрцгийгээр олцсон. Хэргийг хэрлэн чимэг найз залуу оч бадрахын хамт болон бусад 6 найз захаа хамт бүлэглэн үлдсэн. Гэхдээ энэ хэргийг одоо шударгаар нэг башуухан нэг шийдэт нэг төлөс нь болгоосаа бид нар ч хүнд биен дэр бас айлханы шүгтэх гээд байж байгаа тариф хитэн тэр хүмүүс хүндэл байгаа шүү дээ мэтэйч. Гэхдээ энэ нэг ингэ санаатаагаар ингэ хөдлүүлөж танихгүй санаа одоо эдгээр зохион байгуультай юм их гээд л одоо юм байгаа даа баг. гэдэг шиг л хэнийс нэг нэг шидчих өрсөөлгийч одоо энийг мэддэг чадд болоод байд юм бол одоо энийг өсч дээ Талигач Баярмагийн хувьд ангийн хамгийн болон сургуулийн хам шилдэг сурагчдын нэгэж. Түүний нийслэлийн хүүхэд залуучуудын хөгжлийн гадраас шагнуулсан алтан медалын өнөмлөх одоо миний гарт байна. Хүндэт тагаанч хөгвхтээ Баярма тана авьяас чадвар ажил хөтөлмрийн амжилтыг тань өндөрөөр үнэлж алтан медалаар шагнууа гэсэн ийм шагнал авах юма. Тэгээд энэ охин бас нélэн олон шагналд орсон жаар бас шагнуулж байсан ийм авьяаслаг онц сурдаг ийм хүүхдүүдийн нэгэж энэ охин ч одоо сургуундааш гайгүй сайн. Тэгээд урлагийн их авьяастаа тэгээд том болоод дандаа соёл урлаг их сургуульд орж жижигчин болно гэж хч юм болно л гэж одоо их ярьж мөрөдөж исэн. Хөөмаа тэгээд одоо тэр мөрөдөл нь ингээд талаар уулж юм охин маань ингээд сэргээ алурчдын гарт одоо ингээд ами алдсан тахач дээр энэ яваа насараа л одоо бид манайг ирвэл бид тэр ингээд сэтгэлийн таа мэдлж одоо яаж явандаа одоо ингээд Хэргийн 3 дахь хурл өнөөдөр болсон. Харин яллагддаг хэрлэн чимгийн өмгөөлөгч түүнийг өмгөөлөхөс татгалзжээ. Учир нь өмгөөлөгчийн хин бие мудаж эмгэлт хэвтэж байгаа юм байна. Хэргийг шүүх хурл 9-р сарын 22-ны өдөр хүртэл хойшлсон.